Монгол хэмээх сүрэг шүлгэн. Монгол үхэр үхрийн дотроос үхрийн Монгол гэдэг, үсэг үсгийн дундаас босоог Монгол гэдэг, буу бууны дотроос гунанг Монгол гэдэг, дуу дууны дундаас уртын Монгол гэдэг. Морь морины дотроос морийн Монгол гэдэг, монхор монхрын дундаас хамрын Монгол гэдэг, нүүдэл нүүдлийн дотроос түргнийг Монгол гэдэг, буудал буудлын дундаас мэрэгнийг Монгол гэдэг, хатад хатадын дотроос манд хайг Монгол гэдэг, хаад хаадын дотроос Чингисийг Монгол гэдэг, гутал гуталын дотроос ээтэнг Монгол гэдэг, хотол хотолын дундаас намайг Монгол гэдэг. Сахар ихэр 6 түмэн үхрийн бөр шиг Монгол сахар удмын гавьяаг охор бүс сэтгэтвэ. Чахар чахар явдалтай хааны гэр тэргийг сахар миний удам хөөглөж явсан үлгэр буй. Ахар хурганы эсгий даян хааны үхэгт сахар түмний нэмэр жавар хаасан домог буй. Өгсөж явсан гүрэн хагсаж унах энэ дэнсэнд төрийн бүсэл үр чангалахаар түрхэрч болсон сахар дуутай суутай гүрнийг луутай ил дээр цавчхад цөстэй төрөн хазайлж цустай унсан сахар манжихатын нүрэнд цөлөгдөж төөрсөн сахар гүнж дэлхийн бөөрөнд тэлэгдэж төөрсөн сахар тэгжиж босдоггүй Монголоосон зовлонг нь өвлсөн сахар нэгжиж болдоггүй сэтгэлдэн тамгыг хадгалсан сахар ихэр 6 түмэн үхрийн бөр шиг Монгол сахар миний үгийг охор бүү сэтгэтүгэ. Нэгдэн босох Монгол хас буу тамгаан үгүйлвэл лигдэн хутгтын удмаас асуулсугай автугай. Тулгуур Чингисийн тамга итгэж болно сахарт буй тулгар эхээс хөвгүн атгаж төрнө аюу тугай. Тасархай аргамж сурыг огтолсон ч алд дэлмэн үлдэн, адсаг нэхийг хайчилсан ч алгадар мань хоцорно. Ус мөрөн салаалсан ч горих нос өргөн, уул нуруу өвгөрсөн ч толгодоос өндрөө. Будам манан бүрхсэн ч газар тэнгэр мэдэгдэн, буурал дээдэс өтөлсөн ч утам угсаан танигдана. Могой 3 хэрчигдсэн ч гүрв лес урт, Монгол 3 таслагдсан ч Францаас томоо. Магтаал Монгол хүн амны хан бэлгээр нэмэр чимгийн тааруулж нэгэн магтаал хэлье. Өөрийн Монгол орноо өөдөн татаж магтая. Паангар бөөнгөр гүлгийг арслан гэж магтая. Гаангар гонгор хайнгийг заан гэж магтая. Өвгөр бөөгөр гэрэн өргөө гэж магтая. Сөвгөр шоовгор хүүгэн баатар гэж магтая. Хөхрийн амттай шандыг аршаан гэж магтая. Үхрийн ширэн хөхүүрийг даллаг гэж магтая. Арц цагаан шар сүг магтая. Ааруул дардаг чулууг магтая. Хашин халтар морийг магтая. Тосон бор эмгнийг магтая. Хил дээр жагсан цэргийг магтая. Гол дээр зогссон гүүрийг магтая. Галдаан нэмсэн аргалыг магтая. Малдаан босгосон мануухайг магтъя. Зайсан хайсан харгуйг магтъя. Суусан сойсон хотыг магтъя. Зөөсөн нуусан мартайг магтъя. Зүйсэн наасан сүлдээ магтъя. Муулаад цөөрдөггүй хонио магтъя. Хуулаад хорддоггүй зэсээ магтъя. Галдаад сэрдэггүй хөвчөө магтъя. Алдаад дуустдаггүй нутгаа магтъя. Харуул сайтай товгорон хайрхан гэж магтъя. Хаваржаа намаржаа хоёрон диваажин гэж магтъя. Адсаг дэвсэн хомирон хивстэй гэж магтъя. Аврал буулгахгүй дээдсэн орхот гэж магтъя. Зүдэрсэн номой төмнэн задарсан гэж магтъя. Ядарсан буурай Монголон бадарсан гэж магтъя. Тодотгол. Хаадын Монгол, дайдын Монгол, харбууцанд хаягдсан Монгол, бүдгхэн Монгол, бүргхэн Монгол, бүр ичимхий Монгол, номхон Монгол, намхан Монгол, номтой бас ламтай Монгол, шинэхэн Монгол, гинхэн Монгол, роктой Монгол, рагтай Монгол, онгоцтой бас машинтай Монгол, адуутай Монгол, алттай Монгол, аврал ирсэн Монгол, хөдөөтэй Монгол, хоттой Монгол, хөгжлийн унаанд дайгдах гэж гараан өргөд хөөе зогсооч гэж сарвалдсан Монгол. Цээр дуулахад цээртэй жаргал гэж би, уйлахад цээртэй зовлон гэж би, тайлахад цээртэй хувцас гэж би, тахихад цээртэй бурхан бас би, нүүхэд цээртэй гариг гэж би, нүхлэхэд цээртэй уул гэж би, алдахад цээртэй нутаг гэж би, алхахад цээртэй хил бас би, амсахад цээртэй идэ гэж би, өмсөхөд цээртэй торго гэж би, хураахад цээртэй хөрөнгө гэж би, хараахад цээртэй төр бас би, угалахад цээртэй нэр гэж би, хагалахад цээртэй эв гэж би, сэвтгэд цээртэй сэтгэл гэж би, цөвтгөд цээртэй сүлд бас би, холиход цээртэй цус гэж би, солиход цээртэй яс гэж би, салахад цээртэй төрөл гэж би, хэлэхэд цээртэй үнэн бас би, бүдгэрхэд цээртэй түүх гэж би, жижигэрхэд цээртэй хаан гэж би, моход цээртэй түмэн гэж би, мөхөд цээртэй гүрэн бас би,